Төв аймгийн 14-р тойрогт ардчилсан намаас мэр дэвшигч Цэвэг Доржийн Туван. Төв сайхан нутгийн хаан ирээдүйн төлөө ахиу орлого амьдралын чанар. Замын дүүш одоо тэгээд Төв аймгийн хаан ард түмэнд өөрийгөө сайн хэлцүүлээ үстэй. Чи ч бас муу гоч баг юм шүү дээ. Аа. Аваа муу гоч баг таа уу. Тий, яг оо ер нь нөгөө манайхны дээд цүүл эмээ өвөөгийн хүмүүжил тэгээд нөгөө ээж аавч гэсэн. За ер нь нөгөө нэр хугарахаар яс хугар гэж тий. Тэгээ манай аав бол тэгдэг шүү дээ. Энэ эргээд хүнтэй уулзахын нэг хоёр алгаар хаачих хэмжээний энэ улаан нүрийг бас нэг бити олзуулж яваарай. Нүүр нэр нүрээ бодож яваарай гэж тий. Тэгээд яг оо тэр сургаалыг бас бодож явдаг тэгээд. Энэ жил хараа сайхан наадам хийгэн шиг байна. А наадам хийлгүй яах одоо тэгээд. Хөдөөгөр айлуудаар их явсан явж яхад хоёр хөл юм ярьж байна. За. За манай морьныхан бол яг наадам болох уу? Бусд юм ерөөс хамаа алга. А нөгөө эхнэр нь гэр бүлийнх нь болохоор ноолоор яах гэж байна. Хоёр хөл юм ярьж байна тэгээд. Төв аймгийн 14-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Цэвэг Доржийн Туван. Төв сайхан нутгийн хаан ирээдүйн төлөө ахиу орлого амьдралын чанар.